За нэг удаа нөгөө шарваач нь 11 давхурт байсан. Орон гэргүй байсан шарваач нь тэр үед. Болконоор өвсрнэ гэж. Өөр юм ээ. To get a Division I scholarship, like Mike got it at Dayton, is less than 3% of high school basketball players in the United States. Very, very few players just get a Division I scholarship. Энэ жил 20 нас хүрэх инхий одон Dayton-ийн их сургуульд тэтгэгчтэй суралц хүрэл авлаа. 22 оны шилдэг залуу 100 тоглогчийн нэг боллоо. 1-р дивизионы багаас анхны бүлэгч шаравч амсын инхий од болсон. Энхи хотын одоо Америкт хайлал 2018 онд эхэлж байла. Дахиж хизээд ийм боломж монголчууд ярих вэ гэдгийг бол хэлж мэдэхгүй байна. Нэгэн гэр бүл зүтгэж цаашаа явна гэдэг бол бас тийм амаргүй таваа. Маш их золиос гаргаж байгаа тэр гэр бүл. Шарвагийн хувьд, Боги хоёрын хувьд өөр ингэсэн амьдрал байхгүй л болж шээ. Баста байдгаал барна. Өөр арга байхгүй. Хүнд нуугаа яваад очицсан юм биш. Бүх юмыг төлөөс чимд тийш атсан байна. Яаж харж байгаа юм? Энэ хөвд бол аюул дарамт ирж байгаа шүү. Эсвэл scholarship авна гэдэг маань өөрөө хангалттай амжилтыг бүтээж байгаа нь ер нь бол Монголын сагсан өмгийн түүхэн. Энэ бүр 30 секундын яг минут талбайтай гарахын тулд бүр амар хөдөлгөлдөв. Ээжийн их тоос бүгдгийж үтдэг тэр ээжийн их шартаа. Огийн уулын яш багн багхгүй. Яа яа надад нэг баахан юм л ярих та. Йоц энэ шүтээ юм шиг байдлаа. Одоо үсэн спорт ятсан буюу ISAB сүүлийн жил өнөөдөр тодорхой боллоо. 22 оны шилдэг залуу 100 тоглогчийн нэг боллоо. Тэгээ наши хөл самэтэд Анаасын монголсын цорын ганц. Энэ одоо л хүмүүс амар хайртай дуртай олон хүмүүс гарч ирчихээд ингэж байгаа бол тэр үед нээж тоодго. Минутын амралт.